эмцгэр. Бара, бара, ара, арас, арсей маму, ире, ире, се, бара, бара, ара, арас, ай, вон, хатимэн, арсей маму, ире, ире, се, цицгэндэр тогцэн шүүдэр, цингэд, я, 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 Дорши бидүүтэн хотын гуд маар бид хэрэг яа дууша шил шиврэ болон бис чагрын цаг яа бидүүр зогс яг одоо цаг хугацаа таг зогсон бүх асуулаа батуд бидний гараас яа дууша миний драй багт мэгтар тогрохгүй бол гэдэг тасчаад ирсэн замаараа асуус тугатуулаад наадаг би бидээ чи бид хоёр би бидээ тогрохгүй хүмүүс гэдгээч олон гэсэн Ара, арас, арсей маму, ире, ире, бора, бора, ара, арас, арсей маму, ире, ире, бора, анар, чаму, сикей, турки, токшин, Бара, бара, ара, арас, арсей маму, ире, ире, бара, бара, ара, арас, сатачи, ире, ире, им бара, За. Би гой юм бэ нөө. Хөөх чи хөс мөс таймар урсч штэ. Хөөх чи чик цэвсгэл залуу болчих штэ үзэх штэ. За бүгдөө хавтаа 3 тоолоо татсан шүү. 3 2 1 Гой. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Art Wheel, ивент тэтгэгч Mobicom, Voo, хамтрагч Тайлгч, Ориглуу, Hey Nicken, D Lights, M Karaoke